Сэмэно энэ хөө SPS багцдаг жилийг би дан судалгааны ажил бичиж байх хүнд статистик тооцоолол хийхэд туслах зорилгоор бэлтгэлээ. Мөн өвдлийн шинжилгээ хийхэд статистикийн үндсэн мэдлэгтэй байх зайлшгүй шаардлагатай байдаг. Тиймээс статистик үндсэн мэдлэг олж авахыг хүссэн хүмүүст мөн зориулсан болно. Статистикийн шинжилгээ ухаан бол тоо мэдээг цуглуулах, эмхтэн зэрэгцлэх, тоомлон үзүүлэх, гүнзгийрүүлэн судлах арга техникүүдэд багтаасан шинжилгээ ухаан юм а гэж тодорхойлсон байдаг. Тиймээс судалгааны асуудал тодорхойлохоос эхлэн таамаглал төвшүүлэх, хэмжүүрэн сонгох, цуглуулсан өгдлөнг одлох, өгдлөн ангилах, том статистик ба наривчлан статистикийн шинжилгээ хэрхэн хийх, үр дүнгийн нэгтгэн, тайлан бичих хүртэл бүх үе шатуудыг товч бөгөөд тодорхой тайлбарлахын тулд миний бие хэрэгжсэн билээ. Эхлээд SPS 25 хуулбарыг хэрхэн татаж авах талаар үзнэ. Татаж авах линкийг YouTube-ийн тайлбар хэсэгт оруулсан байгаа. Нэгдүгээр хичээл дээр статистик тооцооллыг үнэн зөв хийхэд шууд нөлөөлөх хүчин зүйлсийг тайлбарсан бол хоёрдугаар хичээл дээр цуглуулсан өгдлөн SPS статистикийн програм дээр хэрхэн кодлох, Excel дээр хэрхэн кодлож SPS руу дуудах талаар үзэх болно. Гуравдугаар хичээл дээр шивсэн өгдлүүдийн эмхтэн зэгцлэх буюу шинээр хувьсагч үсгэх тухай. Дөрөвдүгээр хичээлэн том статистик шинжилгээнд ашигладаг том мэдээллийг үндсэн үзүүлэлтүүдийг онлайн хувьд товч тайлбарсны дараа үндсэн том шинжилгээнүүдийг хэрхэн хийх талаар үзнэ. Хадгаар хичээл дээр хүчинтэй байдлын шинжуурыг тайлбарласны дараа фактор шинжилгээг SPS дээр хэрхэн хийх талаар үзэх болно. 6 дугаар хичээл дээр T-test гэж юу вэ? T-test-ийг хэмжих 3 арга би тус бүрийг авч үзнэ. 7 дугаар хичээл нь хамаарлын шинжилгээг 2 ангилд авч үзнэ. Мөн хамаарлын шинжилгээг 1 хэлбэр болох солилцлын шинжилгээг мөн үзэх болно. 8 дугаар хичээл дээр регрессийн шинжилгээ авч үзэхдээ анхан ба дунд агшин шатны гэж 3 ангилан үзэх болно. Ингээд энэ багц хичээл нь нийт 8 хичээлээс бүрдэнэ. Таны эрдмийн эх үүсэд өндөр амжилт хүсье. Баярлалаа.